Ээ, муу юу? Эд нарыг хаяа. Ямар гоё тоглоомууд вэ? Харин тий. Хөөх, бөөрөө тэр тоглоомыг хар даа. Аль аль? Хоёулаа тоглох уу? Зөндөө олон тоглоомнууд байна даа. Тэгээд эднэрээ чинь яаж тоглох юм? Яаж ч яах вэ? Хоёулаа л хөгжилтэй байвал. Хүй муу юу? Хоёулаа нэг тоглоомоо булаацалдах хийхгүй болсон. Бөөрөө бөөрөө. Тэнд миний хүсээд байсан тоглоом байх шиг байна. Чи чинь ямар тоглоом хүсээд байлаа? Алида. Оо, тэрийг хаяа. Тэр яг миний үздэг киноны мангас байж штэ. Тийм байгаа зү. Өглөөний минь та нарт хэлээд байсан сюрприз барих узрын ярьдаг тугалнууд. Өө, та хоёр чи яагаад байгаа юм? Маягдаа. Чи амарсан биз дээ. Бид хоёрыг хэнд ч хийхгүй гэж. Харин тий. Би та хоёрыг найзуудтайгаа танилцуулмаар ах чинь. Бид гурвыг нууц байх ёстой штэ. Маягдаа чи ёстой өөдгүй юм аа. Өө, гуйж штэ. Тэгэх нь чамд ямар ашигтай юм бэ? Гурвуулаа л гоё тоглоход болох юм шүү. Өө, та хоёр хүний төлөвлөгөө нураагаад байх юм. Чи бид хоёртой хамт тоглолтоо Маягдаа. За. Тэгвэл би та хоёрт өнөөдөр дүрсүүд заах уу? Дүрсээ. Дүрс гэж юу юм? Бөөрөө бөөрөө чи дүрс гэж мэдэх үү? Мэдэхгүй. Би ч гэсэн мэдэхгүй байна. Дүрсүүд гэхээр одоо энэ бол гурвалжин дүрс. Гурвалжин дүрстэй байшингийн дээвэр, гурвалжин дүрстэй юм юм байдаг. Байшингийн дээвэр. Би нээ нэг удаа байшингийн дээвэр дээр гарч ирсэн шүү дээ. Өө, тийм үү. Тэндээс гэхдээ унах аюул их байдаг байхгүй юу? Гэхдээ би нууцаар гарцсан л даа. Бөөрөө Хэн ч мэдээгүй. Бөөрөө бөөрөө чи дахиж тэгэж гарч болохгүй мэн штэ. Аюултай гэж юм. Аха. За би ганцхан л удаа гарсан. За, энэ бол цуйван дүрс. Цуйван? Мм. Цуйван гэсэн үү? Цуйван гэсэн үү? Тийм. Бөөрөө. Чи сонссон уу? Маргадаа дахиад хэлээд өгөөч. Цуйван дүрс. Цуйван л гээд байгаа юм даа. Зөөвөн юм уу? Цуйван юм уу? Цуйван, зөөвөн дуугүй. Зөөвөн гээд байгаа юм биш үү дээ. Бөөрөө минь ээ. Оо. Тэгээд зөөвөн дүрс яадаг гинэ? Зөөвөн дүрс чи одоо та хоёр хамраа харж үзсэн үү? Гүү. Хамар ч цөөн шүү дээ. Бөөрөө бөөрөө би чиний хамрыг харж байна. Тэгэхээр бөөрөгийн хамар миний хамар зөөвөн гэсэн үг юм уу? Тийм. Зөөвөн. Хүй, хамъя тэгээ яаж хаях юм? Хамраа толинд харж болно шүү дээ. Толиндоо. Бөөрөө. Хоёулаа тэгвэл толинд хамраа харж хамрынхаа дүрсийг алъя да. Би толь гэж сонсч л байсан л даа. Нэг удаа хаях гэж байсан чинь би гэнэт цочоод тэгээд дахиж ерөөсөө хаяагүй шүү дээ. Өө, тэгвэл би та нарт дахиад нэг дүрс үзүүлье. Энэ бол дугуй дүрс. Дугуй? Мм. Дугуй гэдэг чинь юу байдаг билээ? Дугуй дүрс. Бөөрөө бөөрөө. Чи дугуй дүрсийг мэдэх үү? Сайн мэдэхгүй нэ. Гэхдээ би нэг удаа сонсч ирсэн. Дугуй дүрс чинь бараг цагны юутай ч адилхан, бас хүний нүур бас дугуй дүрстэй байдаг шүү дээ. Хүний нүур. Маягда наашаа хар даа. Аяаса. Нээ тийм байна. Маргадаа. Тэгэхээр бид хоёрын нүүр ямар дүрстэй гэсэн үг үү? Хоёрын нүур бараг л дугуй юм даа. Аа, тэгвэл гуюулаа дугуй дүрстэй нүүртэй гэсэн үг юу? А би арай өөрөө. Би ч өөр гэнэ үү? Гэхдээ хүн болгон өөр дүрс, өөр өөр нүүртэй байдаг байхгүй юу? Бараг дүрстэй адилхан. За. За, тэгвэл дараагийн дүрс маань дөрвөлжин дүрс. Дөрвөлжин. Дөрвөлжин. Аа, дөрвөлжин гэдэг чинь нөгөө дөрвөн өнцөгтэй. Яг зөв хэлж байна. Гэхдээ энийг бол математик дээр квадрат гэж хэлдэг. Квадрата. Тийм. Бөөрөө. Энэ чинь яасан олон үгтэй юм бэ? Би ч бас ойлгохгүй л байна л даа. Энийг квадрат эсвэл. Дөрвөлжин тэгш өнцөгт гэж болно. Үгүй, тэгш өнцөгт гэж нөгөө дөрвөн талт гэж болно. Дөрвөн талтай. Тийм. 1 2 3 4. Аа! Нээрээ тийштэй. Одоо та хоёр сууж байгаа энэ ч гэсэн дөрвөн талт байна. Хөөх. Бөөрөө чи ч надаас илүү ухаантай юм аа. Би ч чамайг бодвол жаахан мэдлэгтэй л дээ. Оо. Yeah, come baby. За, тэгэхээр дараагийн дүрс бол тэгш өнцөгт. Тэгш өнцөгт. Аа. Тэгш өнцөгт. Тэгш өнцөгт гэхээр бас юу байж болох вэ? Тэгш өнцөгт гэхээр одоо энэ ширээ байна. Ширээ? Аа. Аа. Бас ийм толь байгаа юм босоо. Гэхдээ тэгш өнцөгт чинь 1 2 3 4. Бас дөрвөн өнцөгтэй юм биш. Аа. Би тэгш өнцөгт байж байгаа, дүрс ч байтугай тоо ч мэдэхгүй юм байна. <laughs> Би хэлсэн байх аа. Чамайг бодвол жаахан мэдлэгтэй гэж. Тийм байна уу, Маягдаа? Тийм. За, тэгвэл би та нарт нэг юм харуулъя за. Энэ юу гэлээ? Та ч мэдэхгүй л ах л та. Та хоёр нээрээ хэдэн настай юм? Squid Game. Үү, чи яаж мэдэж байгаа? Хөө би нээ Squid Game гэдэг дуу мэднэ шít. Тийм үү? Хөөх, тийм үү? Би дуулаад үзэх үү? Дуулах уу? Надад дуулаад өгөөч. Дуулах уу? Дуулъя, дуулъя. Yeah, come on baby. Happy birthday to you. Одоо болох тийм хэцүү юу? Би эсвэл энэ хөгжим галзуу юу? Надаас үеийг хүсээ юу? Юу? За. Бөөрөө. Тэгээ наадах чи арай биш байхаа. Жаахан би жаахан мартчихлаа. Өө, би тэгвэл та нар энэний кинон дээр гардаг нэг том юм байдаг байхгүй юу? Би тэрний дууг дуулж үзье. Кино? Кино Аа, би бас сонсч ирсэн байна. Мөө юу? Яагаад вэ нөгөө нэг ду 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 гэдэг. Би та нарт дуулаад өгье. 무궁화 꽃이 피었습니다. Та хоёр намайг дуугаа дуулж дууссаны дараа зогсох ёстой байхгүй юу? Зогсох ёстой. Тийм. Харин намайг дуулж явах хойгуур хөдлөж болно. За. За, тэгэх үү? За. За. 무궁화 꽃이 피었습니다. 무궁화 꽃이 피었습니다. А та ёстой сайн мэддэг юм биш. Бөөрөө бөөрөө. Маргадаа дахиад тоглож болох юм уу? Болно. Хэдүүлээ тэгвэл дараа дахиад бүр гоёор тоглоё л доо. Тэгээ тэгээ. За. Чи өө бид хоёрт юм заа л даа. Дүрсээ тогтоогоорой хүүхдүүд ээ. Дугуй дүрс. Дугуй дүрс. Тэгш өнцөгт. Тэгш өнцөгт. Дөрвөлжин. Дөрвөлжин. Заримдаа ам дөрвөлжин ч гэж хэлдэг. Гурвалжин, гурвалжин, гурвалжин дүрс. Зууван, зууван дүрс, зуун дүрс шүү хүүхдүүд ээ. Мөрөгөөс ах нь юм уу? Бид хоёр бол нэгэн настай. За. Гэхдээ эхлээд би төрөөд дараа нь Мөөё төрсөн. Аа. Гэхдээ Маргадаа. Чи л бид хоёрт иймэрхүү юмнууд зааж өгнө. Өөр хэн ч зааж өгдөггүй. Тэгэхээр миний юм мэдэхгүй байх нь зөв биз дээ. Зөв штэ. Одоо тэгэхээр эхнээсээ зааж өгье. Энэ бол гурвалжин дүрс. За. За, дараагийнх нь бол цэвэн дугуй. Цэвэн л гээд байгаа юм даа. Зөөвөн гэвэл яг уу? Одоо дугуй дүрс. За. Дугуй. Дараагийнх нь дөрвөлжин дүрс. Дөрвөлжин дүрс. Бас квадрат. Дөрвөлжин дүрс. Тэгш өнцөгт. Тэгш өнцөгт. За. Та юу цээжилсэн үү? Дахиад жаахан бэлдвэл яг сайн сурах гээд байна. Би бараг цээжилчлээ бөөрөө. За, тэгвэл надад уншаад өгөөч. Бөөнхий дүйс, Дөрвөлжин дүрс. Дугуй дүйс, Тэгш квадрат билүү? Юу Тийм, зөв зөв. Квадрат дүс. Үгүй. Квадрат дүрс шүү дээ. Квадрат чинь дөрвөлжин шүү дээ. Дөрвөлжин дүс. Тэгш квадрат дүс. Тэгш өнцөгт. Тэгш өнцөгт юм байна. Энэ нь тэгш өнцөгт байхгүй юу? Энэ нь харин квадрат дөрвөлжин. За юу? За. Баярлалаа Маргадаа. За. Хоёулаа хамт маягдад баярлалаа маягдаа гэж хэлье. 1 2 3 и. Баярлалаа маягдаа. Зүгээрээ. Та хоёр сая дөрөв дүрсүүд үзлээ шүү дээ. Тий. Тэгэхээр би та хоёрыг онц байсан болохоор үлгэр үзүүлье за. Үлгийе. Тийм. Бүрэ бүрэ ямар гоё сонсогдсон юм бэ? За, баярлж гин үү? Маягдаа баярлалаа. За. Стек баярлалаа Маргадаа. За, хуйтан үлгийе үзье. Үзье үзье. Дүрсээ тогтоогоорой хүүхдүүд ээ. Дугуй дүрс, дугуй дүрс. Тэгш өнцөгт, тэгш өнцөгт. Дөрвөлжин, дөрвөлжин. Заримдаа ам дөрвөлжин ч гэж хэлдэг. Гурвалжин, гурвалжин, гурвалжин дүрс. Зууван, зууван дүрс, зуун дүрс шүү хүүхдүүд ээ. Эрт түр цагт эмгэн хөмгөн хоёр хамт амьдаран судаг байжээ. Эмгэн боов хийж өгөөч. Уял байхгүй юугаа хийнэ дээ. Авдрын ёроолыг ухвал атга гурил гарна. Шананы ёроолыг ухвал шанаг гурил гарна. Эмгэн нь авдрынхаа ёроолоос атга гурил, савныхаа ёроолоос шанаг гурил өрөмтэй сүвгээр зуурч илдэж өнхрүүлээд өтгөн тосон шаарж хөргөх гээд цонхон дээрээ тавилаа. Гэтэл өнхрүүн шүдэлж тавцан дээр шалан дээр унаж хаалгаар гарч хашаагаар дамжиж явж байтал бүжинтэй таарав. Ямар сайхан боов бэ? Одоо чамайг идэнэ дээ. Дэлдэн дуулаа минь, дэлдэн дуулаа минь намайг үүдэж би танд дуу дуулж өгье. Авдрын ёроолоос авсан атга гурлаар хийсэн, савны ёроолоос авсан шанаг гурлаар хийсэн, өрөмтэй сүвгээр зуурсан, өтгөн тосон чансан, өвгөн эмгэн хоёроос өөрийн чадлаар зугтаасан, дэлдэн туулай тааралдахад дэгдэн зайлж чадна даа. Намайг сайхан амттай. Одоо би чамайг идэнэ дээ. Чонгой чонгой намайг бүүдэж би танд дуу дуулж өгье. Авдрын ёроолоос авсан атга гурлаар хийсэн, савны ёроолоос авсан шанаг гурлаар хийсэн, өрөмтэй сүвгээр зуурсан, өтгөн тосон чансан, өвгөн эмгэн хоёроос өөрийн чадлаар зугтаасан, дэлдэн туулай тааралдахад дэгдэн зайлж чадсан, үлэн чан чамаас охирон зайлж чадна даа. Ямар сайхан боов бэ? Одоо чамайг идэнэ дээ. Багваахай багваахай намайг бүүдэж би танд дуу дуулж өгье. Авдрын ёроолоос авсан атга гурлаар хийсэн, савны ёроолоос авсан шанаг гурлаар хийсэн, өрөмтэй сүвгээр зуурсан, өтгөн тосон чансан, өвгөн эмгэн хоёроос өөрийн чадлаар зугтаасан, дэлдэн туулай тааралдахад дэгдэн зайлж чадсан, өлөн чан таалтахад өнхрөн зугтааж чадсан, майг майгаа чамаас магадгүй зугтааж чадна даа. Ямар сайхан боов бэ? Одоохон би чамайг идэнэ дээ. Үнэг эгч минь, үнэг эгч минь намайг бүүдэж би танд дуу дуулж өгье. Авдрын ёроолоос авсан, атга гурлаар хийсэн, савны ёроолоос авсан, шанаг гурлаар хийсэн,. Өрөмтэй сүвгээр зуурсан, өтгөн тосон чансан, өвгөн эмгэн хоёроос өөрийн чадaltaар зугтаасан, дэлдэн туулай тарлахад дэгдэн зайлж чадсан, өлөн чон тааралдахад өнхрөн зугтааж чадсан, майг байга тааралдахад магадгүй зугтааж чадсан. Зайлт үнэг жамаас зайлт бас чадна даа. Ямар сайхан дуу бэ? Даанч эгчийн нас руу чих хатуурсан дуу сонсож чадсангүй. Алив чи нэг хоншоор дээр минь гараад дахиад нэг дуулаад өгөөч. Тэгэлгүй яах вэ? Хөрөөш өнгөрч үнэгний хоншоор дээр суугаад яг дуугаа дуулж эхлэх гэж байтал үнэг хоп гээл идчихжээ. За ер нь та нар зурах дуртай юу? Дуртай. Ямар зураг зурах дуртай? Би болохоор ингээ хөдөө байгаль тал нутгаа ингээд гоё ус мустай зураг дуртай. Би хүн гэр бүлээ зурах дуртай. Би бас гэр бүлээ зурах дуртай. Би хааяадаа зураг зурахдаа гэр бүл гүнж хоёр зурдаг. За. Би бас ингээд өөрийнхөө мөрөөдлийн ертөнцийг ингээ гоё зурах дуртай. Тэгэхээр мөрөөдлийн ертөнц үү? Чиний мөрөөдлийн ертөнц юм уу? Нууц. Аа за. Зөвхөн чиний л мөрөөдөл шүү дээ. Би ингэнэ за юу. Эхний бадаг бадгаар нь та нарт үгийг хэлж өгөөд тэгээ та нар үгээ сурна шүү за юу. Одоо бас үзэгч хүүхдүүд маань ч гэсэн бас тэгж сурах байх. Нар сарыг зурах би дуртай. Нар сарыг зурах би дуртай. Навч цэцгийг зурах бүр дуртай. Навч цэцгийг зурах бүр дуртай. Намар хаврыг зурах сайхан. Намар хаврыг зурах сайхан. Нарлаг зунаа зурах бүр ч сайхан. Нарлаг зунаа зурах бүр сайхан. За одоо энэ дахилт нь шүү за юу. Дахилт нь цаасан дээр, Цаасан дээр, самбар дээр, самбар дээр, цасан дээр, цасан дээр, газар дээр, газар дээр, сайхан бүхнийг, сайхан бүхнийг, гоёхон бүхнийг, гоёхон бүхнийг зуран даа би. Зуран даа би. Хоёрдугаар бадаг нь. Уул талыг зурах би дуртай. Уул талыг зурах би дуртай. Ус голыг зурах бүр дуртай. Ус голыг зурах бүр дуртай. Уудам орноо зурах сайхан. Уудам орноо зурах сайхан. Улаанбаатараа зурах бүр ч сайхан. Улаанбаатараа зурах бүр сайхан. Цаасан дээр, самбар дээр, цасан дээр, газар дээр, сайхан бүхнийг, гоёхон бүхнийг зурна даа би. За, одоо 3 дугаар бадаг нь аав ээжээ зурах би дуртай. Аав ээжээ зурах би дуртай. Ах эгчээ зурах бүр дуртай. Ах эгчээ зурах бүр дуртай. Хөөрхөн дүүгээ зурах сайхан. Хөөрхөн дүүгээ зурах сайхан. Хөвч дэлхийг зурах бүр сайхан. Хөвч дэлхийг зурах бүр сайхан. За, бүгдээрээ одоо дуугаа эхнээс нь дахиад нэг дуулаад дуулчих үү? За. За, өнөөдөр та бүхэндээ бөөрөмөрөө хүүхдийн нэвтрүүлгийн дуу сурцгаая булангаараа үг эм тогмод Ай эс Батболдын би зурах дуртай гэдэг хүүхдийн дууг заалаа. За, бүгдээрээ дараагийн шинэ дуу сурцгаая булангаараа уулзтлаа. Түр баяртай. Баяртай.